Уух юм харин хүрдгөө. Тэгэхээр нөгөө нэг портер өвсөн чинь жижигрүүлээд амжиргаа олгочлоо. Тэгээ Баярмаг 45-аар ярьчингууд дараа нь тэр Баярмаг чинь 15-аар буцаагаад малчтай хандив өгнө гэж штэ. Та бүр яста класс юм а даргаа та нэрээ. Байна миний дарга. Тэ. Бэлэн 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 бэлтцэн. Тэ. Машина юу? Машина бэлтцээ. Дөрөв шинэ ард гарсан янз дугаа тавьсан. Дахиж хизээч цууд болоо үлээ гэд нэг мөсөнд дарга өндөрлүүлчлээ. Тэ амаржина солиулчлаа, ээж хийлэгчлээ, либотог хийлэгчлээ. Дээрээ юугээ тавьчлаа, прожекторын гэрэл тавьчихсан. Тэ. Тэ. Далминд нь буу юу? А буу бууга аваа явчихөө дарга тэг тэг. За. Хинтээ Сүхбаатартай ямар? Оо нөгөө төвжирлийн сайд байсан жижиг сүхэ юу? Үгүй штэ. Үгүй штэ дарга. Хинтээ Сүхбаатар штэ. Тэ та буруу ойлгосон байж штэ. Юу гэж тэ. Тэгээд тэнд очиод угаасаа малчтай хамт зураг даруулах өвсөн тустай юм гой бодолтой юм шин тороос мороостой янзын гой тийм живгийсэн ганцхан тийм өвс байгаа. Тэрүүгээр л зураг даруулаад өөх өвсөн байгаа байгаа байгаа. Байлгүй яах вэ дарга. Тэр чин тооцоо нэг ааха. Гүй яах вэ дарга тэгээд ахиухнаар нэгэд хямдхан орцсон байсан тэр өвснөөс авцсан штэ. Тий тий яа тий тий. Тий уух юмаа авцсан дарга. Уух юмаа бэлтцсэн тий. Уух юм харин хүрдгөө. Тэгэхээр нөгөө нэг портер өвсөн чинь жижигрүүлээд амжиргаа олгочлоо. Тий. Тэгээ уух юм яг хүрж байгаа. Аа тий штэ юу гэж охтуудаа мартаж тий тий штэ. Баярмаа юу? Үгүй та баярмаа гэснээс дарга та нэрээ яста ухаантай юм а. Би бүр ингэж гайхаад ах юм. Таны над ухааны чи ерөөсөө бишрээ залахгүй маа. Баярмаг 45-аар ярьчихж байгаа юм. Тэгээ Баярмаг 45-аар ярьчингууд дараа нь тэр Баярмаг чинь 15-аар буцаагаад малчтай хандив өгнө гэж штэ. Та бүр яста класс юм а дарга та нэрээ. Я а а за дарга за. За долоохгүй дарга. За тий. Тэгээд дарга нөгөө нэг машин янзлуудад хонголсон мөнгө чинь 68 мянган доллар болсон штэ. Өө тийм үү. За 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 за. Тэгэд юу яасан тий? Өвс өвс чинь болохоор 3 сая 700 л болсон доо дарга. Тий. Одоо өөр ачих танах боломж байхгүй дарга. Угаасаа амжиргаанаас жижигхэн тийм ачааны машин байдгүй юм байна. Тий. Тий. Аа, тий штэ тэр боо боо нь билээ дарга. Тий. Өчигдөр өглөө би хэмрэ аваалаа гараад тэр хүмүүс айсан боовын түүцэн тэгээд авчиад өгчин. Тий. Тий дарга. За дарга. Ойлголоо дарга. За дарга. За яриарай. Өө дарга дарга. Аа тий. Байжсэн миний дарга. За нөгөө нэг хідүүлээ очиод хаана байрлах уу, яах уу, ийх үү гэд аа, огийн амралтын газар уу. Огийн амралтын газар ч аятайхан шүү те. Хоол сайн сайтай тий. За за дарга ойлголоо дарга. За дарга. Тэгвэл би маргааш өглөө Хинтээ Сүхбаатар руу гарлаа гэд тий тий нөгөө нэг ярьдаг хэдэн сайтуудаараа мэдээ гаргаа зургийг харуулчих. Тэг яа дарга. За одоо угаасаа хоёулангаас нь бусд нь бүгд явцсан байна. Хоёулаа л үлдсэн юм байна тийм дарга. За за дарга сайхан амраарай дарга.